За яцхан өнөөдөр нэг влог хичээл оруулах гэж байна. Тэгээд Emperor Gamer MGL гэдэг хүнийг би сурчилж байгаа. Сурчилж гэж тийм би нэг өөрөө 20 хэдэн sub тай юм биш 40 хэдэн sub тай хүнийг сурталчлаад бас эвгүй л. За тэгээд энэ хүн маань ер нь intro ны хаан байгаа. Ямар тийм intro гоор нэрээ дутахгүй маш их бичлэгтэй. Тэгэл ер нь тэгэл сайн бараг л маш сайн YouTuber байгаа. Тэгээд зөндөө бичлэгтэй байгаа. Та нар энэ хүнд sub дарж хайрлаарай гэх юм ааш. За энэ хүн маань намайг танилцуулж өгч би хэдэн sub тай болсон байгаа. Emperor байна уу? Sub дарж намайг дэмжээрэй. 44 sub тай. 3390 хүн үзсэн байна энэ бичлэгийг. За тэгээд та нар энэ хүнд subscribe хайрлаарай. Ойрд яагаад бичлэг хийгээгүй гэвэл ханиад төрчээ тоолоос өгөөд би сайн ярьж чадахгүй байна. За. Баярлалаа.